Одоо санал хураалттай гишүүд энэ үгийн энэ хуулийн төсөл дээр ер нь за сүүлийн 20 хэдэн жилд за 92 онд үндсэн хуулиараа бид хүмүүнлэг ардчилсан нийгмийг байгуулж төлөвлөсөн төлөвлөгөөт эдийн засгаас зах зээлийн эдийн засаг шилжилээ гэж зарласан. Энэ 20 хэдэн жилийн хугацаанд иргэд маань төрдөө итгэлд жилээс жилд буурсаар байгаад одоо бүр бухимдах хэмжээнд очсон. Гэтэл кирийг засах гол үндэс чинь уг нь энд байгаа. Энэ шинчсэн арилгаар хийчих ёстой. Тэгэхээр эндээс нэг одоо иргэдийн маань гүсээд байгаа тэр гол юмнууд нь орж ирээгүй юм шиг харагдчих юм. Яагаад гэвэл ерөөсөө иргэдийн маань төрд итгэх итгэл хаанаас эхлэх ёстой вэ гэхээр зэрэг ерөөсөө гүйцэтгэх засаглаас эхлэх ёстой. За нэгдүгээр иргэд маань иргэдийн хурлын одоо төлөөлөгчдөө өөрийгөө төлөөлж байгаа тэр усуудыг яг зөв хүнээ сонгохын тулд иргэд маань өөртөө хичээх ёстой. Нөгөө тэгвэр тэр дэвшүүлж байгаа одоо иргэдийн хурлд иргэдийг төлөөлөхөөр дэвшүүлж байгаа тэр иргэд маань үнэхээр одоо зөв ёс зүйтэй хүн чанартай иргэдийнхэн төлөө хоёр гүн сэтгэлээр ажиллах хүнээ томдох энэ хариуцлагын тогтолцооны нэмийг энд оруулж ирэхгүй бол эн чинь бах байдгаараа болох гээд байна. Яагаад байгаа юм бэ гэхээр төрийн гүйцэтгэх засаглал маань төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх гол үүрэг ерөөсөө тэднэр дээр байж байгаа. А гэтэл өнөөдөр төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэхээр тангараг өргөөд төрийн өргөсөн төрийн албан тушаалтнууд маань уг нь төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэж байгаа үйлчлэгч нар багхгүй юу? Гэтэл эсрэгээрээ болцсон. Иргэд маань төрийн үйлчлэгийг тэр төрийн албаачтаас авах гэж зүгээр тентнээс гуйсан, дүүсэн, царайчилсан за тэгээд нэг тийм зөвсөн ард хүм болцсон шүү дээ. Энэ ерөөсөө засагтахааргүй харагдаж байна энэ дэс арахаар. Уг нь бол иргэд хаан байгаад тийм ээ? А тэгээд нөгөө үйлчилж байгаа тэд нар маань жинхэнэ үйлчилж байгаа юм шиг үйлчлэх ёстой. Энэ хариуцлагыг бий болгож өгөх ёстой юм байхгүй юу? Одоо жишээ одоо энэ 4 жилийн хугацаанд би төрийн төшөө болсон байхдаа юу харж байна вэ гэхээр сумын засаг дарга аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч нар сумын иргэдийн хурлын төлөөлөгч нар сумын засаг дарга нар сургуулийн захирлууд гэл үнэндээ гайхчихаа яг эдгээр энэ 4 жилийн хугацаанд яадаг юм байна вэ гэхээр бид нар гадаад явах гэж байгаамаа хөө их хурлын гишүүн ээ сая сая төгрөг өгчихгүй 3 хоног бид нар гадаад зугалах гэж байгаа. Таныг энэ удаанд энэ дэмжиж сая төгрөг өгөхгүй бол одоо таныг дараагийнх дэмжихгүй шүү. Бид нар дэмжихгүй та нар та унаа шүү. Тэгэхээр би гайхдаг байхгүй. Гэхдээ та нар чинь иргэдэд төрийн үйлчлэгийг хүргнэ гэж тангараг өргөцсөн хүмүүс. Тэгээд өөрсдөө зөвшөөрөө тангараг өргөөд энэ төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэх гэж байгаа. Тэгсэн мөртөө төрийн төшөөгөөс сая сая төгрөгийн одоо авилга нэгч байгаа юм чинь та нар иргэдэд бол тэгэхэд яаж төрийн үйлчлэгийг хүргэдэг юм бэ? Энэ чинь над дөрөөсө сэтгэл буухгүй юм гээд би урдаас нь хэлчихдээ юм аа. Энэ одоо бүр нийтлэг болсон шин. Одоо хөдөө орон нутагт ерөөсө хөө наадах чинь бидний урдаас шууд ингэж шулуухан хэлдэж штэ. Тэгэхээр ерөөсө багийн одоо юг сумын дарга нар тэр удирдах албан тушаалтнууд гадаадд явхад энэ бидэгт гүшүү урдаас шууд ингэж хэлдэн та наа яхаар авилга авахгүй гэж хэлдгийн гээд одоо тийм байдлаар хандадаг аахгүй. Гэхдээ би энийг засах гэж хэлж байгаа юм. Яагаад нийтлэг ийм байх хэрэгтэй юм бэ? Тэгэхээр яаж иргэд маань төрөөсө төрийн үйлчлэгийг одоо чирэгдлгүй авч чадах юм бэ? Ийм удирдлагатай байхад төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэнсэн тангараг өргсөн нөгөө төрийн албан тушаалтнууд маань юу иргэдээс үтгий хэл төрийн төшөөдөөс авилга нэгч байгаа юм чинь. Тэгэхээр энэ тогтолцоог энэгээр засаж өгөхгүй юм бол энэ үнэхээр иргэдийн төрдөө итгэх итгэл бүр алдраа зүйлдээ бүхэнцэх хэмжээнд очисон энэ нөхцөл байдал арилахгүй шүү. Энэгээр арилахаргүй харагдаж байна. Нөгөө л байдаг тогтолцоо нь байж байна. Уг нь бол одоо чинь гадаадд жишээ нь эмнэлгийн үйлчлэгээр аваад явж байгаа ч Солонгост. Гэхдээ тэр эмчтэй бүр талархаад ингээд гэхдээ нэмчтэй нэг зүгээр л нутгийн одоо ингээд зүгээр ин жижигхэн гарын сүвнэр бидэг өгөх гэсэн юм болохгүй. Үйлчлүүлэгчтэй эмч хамт кофе ч ууж болохгүй. Эн чинь бүр хуулиар хориотой байдیں۔ гэж
За гшүүд үг хэлж дууслаа. Одоо санал хураалт явуулна. Байнгын орооны